Ану эрхэм өнөөдөд үзэгчтэй. Та бүхний амар чөлөө цаг зориулсан мэдээлэлд танин мэдхэн Алтан хоох нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн Алтан хоох нэвтрүүлэгт Монгол бизнес дээд сургуулийн цоглог 30 оюутан оролцох болно. Та бүхэнд амжилт хүсье. Манай нэвтрүүлэг үзэгч танд хүрч оюутан залуучуудын оюуны цар хүрээт хэлхүүлсэд сэтгэл нийлэн хамтран ажилладаг нэвтрүүлгийн ерөнхий ивент төвч World Care Group-тэй баярлалаа. Мөн TMP Group болон Green City компанидад алдартлаа илэрхийлж Эхний асуулт. Хүний оюуны чадварыг илэрхийлэх тоон үзүүлэлтийг юу гэдэг вэ? Самбраа өргөхөд бэлдээд 1 2 3. Зөв хариулт нь IQ буюу оюуны илтгэц зүр гэх юм байна. Баяр хүргэе. Монголын шин үеийн уран зохиолыг үндэслэгч хэмээн хүлээн зөвшөөрөгдсөн зохиолчийн нэрийг бичнэ үү? Хариулт орчих билээ. 1 2 3. Хоёлаа танилцсан юм лээ. Монгол хэл дээр сургуулийн 3-р ангийн Батэрдэн байна. Тэгэхээр чи үзэгч олондоо сургуулийнхаа талаар товч танилцуулахгүй юу? Манай сургууль нь болохоор 1991 онд байгуулагдсан Монголын анхны хувийн сургуулиудын нэг нь. Манай сургуулийн одоо өрөө зорилох юм бол цөөн тооны боловсон хүчин дэлхийн чигт хүргэнэ. Яг энэ зорилготой бас тэмүүлээд их олон оюутуудыг маш нарийн цохон байгуулттай бас их сургалж байгаа. Энэ тим учраас би энэ сургуулийг сургуулаад төгсөөд бас зорж орчихсон л дээ. Танаа сургуулийн нэг онцлог гэхээр би сонссон юм байна л да. Анх хэлж байгаа хүмүүс бүгд нэг амлалт өгж ордог гэсэн. Тэр амлалтынхаа талаар. Тий. Манай сургууль дөрвөн С-ийн амлалт гэж өгдөг л дөө. Энэ дээр нь болохоор сурлага, сахилга, санаачлаг, судалгаа гэсэн дөрвөн С-ийн амлалтыг өгдөг. Яг энэ дөрвөн сургалтаараа бас яг юу илэрхийлж байгаа нөхөр нөгөө чадварлаг оюутан гэдэг зүйлийг би болохын тулд яг ийм зорилго энэ зорилгын дотроо оюутуд бүгдөө амлалт өгөж сургалтад ордог. Чиний хувьд дөрөн сэгийн амлалтанда хэр хүрч байгаа вэ? Миний хувьд яг өөрийнхөө хүчин чадлын хувьд бол хангалттай хийж байгаа гэж бодож байгаа. За тэгэхээр хоёлаа асуултынхаа хариултын талаар ярилцъя. Намдаг гэж утсан байх тийм үү? Би болохоор нэг сүлээ яж орон цохоо сонирхоод уншаад эхэлж байгаа хэрэг. Тэгээ нэг цаг төрийн юм аа ингээд их алдартай цохоо уншижсэн. Тэгээд ягаад чи яг тэр нь их гоё санагдаад тэгээ сая харин жоохон бодож байгаа да өөрх болоод биччихлээ. За ингээд зөв хариултыг сонсцгоё. Зөв хариулт нь Монголын шин үеийн уран зохиолыг үндэслэгч хэмээн хүлээн зөвшөөрөгдсөн зохиолч бол Дашторжийн Нацаг Дорчим аа.
3 дугаар асуулт. Хөөргний уутыг юу гэдэг вэ? Хөөргний уутыг юу гэдэг вэ? Хариултаа өргөд бэлдээд 1 2-ын 3. Зөв хариулт нь хөөргний уутыг дайлан гэх юм аа. Тавдугаар асуулт сэтгүй хөгжөнд асуулт байна. Анхааралтай сонсоорой. Хээр адуу, хар зүсмийн адуу хоёр уралдвал аль нь төрүүлэх вэ? Асуултаа дахин тавья. Хар зүсмийн, хээр зүсмийн хоёр адуу уралдвал аль нь төрүүлэх вэ? Хариултаа өргөхөд бэлдээд 1 2-ын 3. За ойлоо танилцсан юм лээ. Ган төгсөн. Ган төгс маань энэ удаагийн асуултныхаа хариултыг аль нь биш гэж хариулсан байна. Тэгэхээр энэ талаараа юу гэж хэлэх вэ? Яг хоёлаа яг ижлэгээ одоо энэ чинь тэгээ аль нь ч төрүүлж бас болно шүү дээ. Тэгээ аль нь ч төрүүлэхгүй шээж болно бас тий. За тэгвэл энэтэй адилхан нэг асуултыг би чам тавья л да. 1000 кг төмөр, 1000 кг хүүн хоёрын аль нь хүнд вэ? Энэ үү? Төмөр хүүн хоёр гэхээр ч одоо төмөрөн л хүнд. Хоёула 1000 кг шүү дээ. Харин тий. Тэгээ хоёула тэнцвэл юм байна л да. За тэгэхээр оюутан маань энэ дээр жоох юм эргэлцсэн бол та ингээд зөв хариултыг сонсцгаая. Зөв хариулт нь хээр зүсмийн, хар зүсмийн хоёр адуу уралдвал мэдээж аль хурдан төрүүлэх юм аа? Хилзүүн холбогдлолтой асуулт. Монгол үгийн эхний үеийн их шиг дандаа тодорхой хэлэгддэг тул үүнийг юу гэдэг вэ? Монгол үгийн эхний үеийн дандаа тодорхой хэлэгдэх их шигийг юу гэдэг вэ? Хариултаа өргөхөд бэлдээд 1 2-ын 3. Зөв хариулт нь Монгол үгийн эхний үеийн их шигийг өргөлтөө твшиг гэх юм аа. Хамгийн анхны дэлхийн хөл бөмбөгийн аврах шалгаруулах тэмцээн 1930 онд зохиогдож 11 орны тамирчин өрсөлдөж байжээ. Анхны дэлхийн аврах шалгаруулах тэмцээн аль улсад зохиогдсон бэ? А-д нь Англи, Б-д нь Франц, В-д нь Уругвай. Асуултыг дахин тавья, анхааралтай сонсоорой. Хамгийн анхны хөл бөмбөгийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээн 1930 онд зохиогдож 11 орны тамирчид өрсөлдөж байжээ. Анхны дэлхийн аврах шалгаруулах тэмцээн аль улсад зохиогдсон бэ? А-д нь Англи, Б-д нь Франц, В-д нь Уругвай. Хариултаа өргөхөд үлдээд 1 2-ын 3. За үзэгчдээ тэгэхээр алтаах нэвтрүүлгээ 8 дугаар асуултанд яриад байна. Хоёр оролцогч үлдснээс хоёулаа англ гэж хариулсан байна. Тэгээд асуултын хариултных нь тайлбарыг сонсъё. Англ, Франц хоёрын аль нэг нь гэж бодвол англи нь л ячлаа. Ер нь эрэгтэй хүн юм чинь хөл бөмбөг цаа мэднэ үстэ. Тоглодгоо өөрөө. Нэг тоглодгоо. Тэгэхээр ер нь асуултанда хариултанда хэрэг ихтэй байна. Эргэлж байгаа юм чинь айхтар ихтэйгэлгүй л байна. Тэгэхээр өмнөх дугааруудыг ажиглаад хахад оюутнууд ингэ тийм байлээ л дээ. Алтанх нэвтрүүлэгт оролцсоныхаа дайлимдуулаад зурагтар гарч байгаа юм чинь хин нэгэнд мэдчилгээ ч юм уу. Най зохиндоо хайртай гэж хэлдэг байхгүй. Тэгээ чамд бас энэ боломжийг олгож байна. Тэгээд
сургуулийнхаа нийт оюутнууд, багш болон гэр бүлийнхэн тал баярын энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд зөв хариултыг сонсцгаая. Зөв хариулт нь дэлхийн аврах шалгуулах тэмцээн хамгийн анх В хуйлбар буюу Уругвай зохиогдож байжээ. Тимээ үзэгчтэй Алтанх нэвтрүүлэг байна. Та бүхэнд Монгол бизнестэй сургуулаас хурч байгаа хүлээ. Оюутнууд маань 8 дугаар асуултандаа бүдрээд багш нараасаа тусламж авах гэж байна. Ингээд багш нартайгаа танилцъя. Юуны багш вэ? Хин гэдэг вэ? Сургалтын менежер Бомжаргал. Нарийн бичиг Батгэрэл. За би Монгол бизнестэй сургуулийн Биен Тамирын багш Бодорт Толгой байна. Бизнес удирдлагын техникийн маркетингийн багш Ариун Снаана. Мэдээлэл технологийн техникийн багш Ууган Цэцэг байна. Хадаа дэлхийн техникийн багш Бизнес англины Шүрэн Цэцэг байна. Хүн нэгтэн ботгорт шинжилгээний төвийн багш ташилжээ. За ингээд бүх багш нартай амжилт хүсээд багш нар маань хэр сайн тэмцээнд оролцсон тэр хэмжээгээр хүүхдүүд маань эргэж орохоор байгаа. Ингээд тэмцээний эхлүүлцгээе. It up like a Tonka truck. That badonka dunk is like a trunk full of bass on an old school Chevy. Seven tray Dunkin' Donk. All I need is some vodka and some chunky conk and watch a chico get Dunkin' Conk. Baby, if you ready for things to get heavy, I get on the floor and act a fool if you let me. Lally, don't believe me, just bet me. My name ain't Keith, but I see the way you sweat, man. L.A., Miami, New York, say no more, get on the floor. Dance the night away, live your life and stay on the floor. Алтанх нэвтрүүлгийн багш нарын дундах тэмцээн амжилттай болж өнгөрлөө. Ингээд багш нарынхаа сэтгэлийг сонсъё. Оо, сайн дээ. Маш сонирхолтой байлаа шүү дээ. Тэгээ. Биеийн тамирын багш хүн гэхлээр бас арай л өөр тоглож байгаа шүү дээ. Аа, магадгүй. Гэтэ мэдхгүй байна. Хүмүүс тэрийг одоо харсан байлгүй дээ. Сонирхолтой байсан үгүй тий. Оюутнууд манай багш нарт харсан байлгүй. Үзэгчд юу гэх юм бэ? Бодох юм таны үед. За ер нь бол ганцаараа тестнэ гэдэг бол хүмүүст амархан санагчиж магадгүй тий. Тэ олоолаа ингээд тестнэ гэдэг бол жоохон хүнд байна. Гэхдээ хүнд байлаа гэд хийхгүй байж чадсангүй. Яагаад гэвэл оюутнуудаа гэсэн сэтгэл байлаа. Оюутнуудаа амжилтсэн яа. Ингээд багш нарын мэнд тусламжтайгаар 22 оюутан эргэж орохоор боллоо. Ингээд нэвтрүүлгээ өргөжүүлцгээе. Thank you.
Иргэн орсон оюутнуудад амжилт хүсэт 9-р асуултыг тавив. Дэлхийн хамгийн том морьт хөшөө Цонжин болдог гэдэг газар сүмдэрсэн Чингис хааны 40 метр өндөртэй хөшөө байдаг. Тэгвэл энэхүү хөшөөний байрлах 13-р зуун цогцол бүр аль аймгийн ямар сумын нутагт байдаг вэ? 13-р зуун цогцол бүр аль аймгийн ямар сумын нутагт байдаг вэ? Ингээд хариулт орхиход бэлдээд 1 2-ын 3 Алтан загас маань төв гэж хариулсан байна. Аа. Сайн мэдхгүй маа. Тэгээ төв аймаг болов гэж бодоод төв аймаг ах гэж биччихлээ. Юу нэг очиж үзчихсэн үү? Үзэж байгаагүй. Тэгэхээр багш нар чинь сая та нарыг оруулах гэж нилэн их зовлоо шүү дээ, тийм. Нилэн хитцүү даалгавар биелүүлээ. Тэгэхээр багш нартаа хандаж юу гэж хэлмээр юм? Баярлаа. Хайртай шүү гэж хэлээ да. Тэгэхээр багш нартаа зориулаад шүлэгч юм уу, дууч юм уу мэдчилгээ дамжуулал. Шүлэг уншиж чав. Багш нартаа баярлаа гэд бадарчин ихэн сэтгэлийг зориулаад уншчихъя. Ижийн мөнхөөгэн өхөж гэж зүтэллээ. Ийм аймаар зүт 80 наслахтаа зүтэлсэнгүй. Сайл сүндэн дэвэлцэж явсан ч санаа сэтгэл гэгэлцэж байсан ч сарнах бодлын үзүүрээс минийхүү гарахгүй юм да. Сайхан шүлэг бичиж гин минийхүү амтан хүн уншиж байна. Сайхан дуу зохиож байна гин минийхүү радиогоор дуулж байна лээ. Сайн явна гинэ минийхүү айны хүн ярьж байна. Муу явна гинэ минийхүү амны цуга ярьж байна. Алинч Тоор зон цогцол бүр Төв аймгийн Эрдэн суманд байрлах юм аа. Асуулт: Монголчууд ангийн олцыг эрт дээр үеэс юу гэж хүндэтгэн хэлдэг байсан бэ? Хариултаа өргөхөд бэлдээд 1 2-ын 3 Зөв хариулт нь ангийн олзыг эрт дээр үеэс хангаан хишиг химээ хүндэтгэн хэлдэг байсан юм аа. Дараах онцгийг таануу. Өмссөн малгай нь өөрийнх нь биеэс том.
тэр юу вэ? Өмсөн малгай нь өөрийнх нь биеэс том, тэр юу вэ? Хариулт өргөд бэлдээд 1 2-ын 3. За ойлоо танилцсан юм лээ. Утган бэмб. Утган бэмб маань асуултынхаа хариултыг цэцэг гэж хариулсан байна энэ талаар. Харин тийм хариултын мартчаад тэгэл цэцэг юм шиг санагдаа. Нөгөө ишин дээр нөгөө дэлбэн ингэ том байдаг болохоор цэцэг гэж биччихлээ. Тэгвэл мөсөн дээр мөнгө аяг саар тэр юу вэ? Айсаг. За ингээд оролцогчтой амжилт хүсье. Зөв хариултыг сонсцгоо. Зөв хариулт нь өмссөн малгай нь өөрийнх нь биеэс том. Тэр бол мөөг юм аа. Дараагийн асуулт анхааралтай сонсоорой. Шоо 6 талтай ба тал болгон өөр өөр нүдтэй байдаг. Тэгвэл эсрэг 2 талын нүдний нийлбэр хэд гарах вэ? Асуултыг дахин давтъя. Шоо 6 талтай ба тал болгон өөрийн тооны нүдтэй байдаг. Тэгвэл эсрэг 2 талын нүдний нийлбэр хэд гарах вэ? Хариултаа өргөд бэлдээд 1 2-ын 3. За оролцогчтойгоо танилцсан юм лээ. Солонго. Тэгэхээр асуултны маань хариулт 21 гэсэн байна. Яаж удаа 21 гаргасан бэ? Би бүх талуудынхын нийлбэр юм. Нэг талынх нь эсрэг тал гэхээр бүх талуудынхын нийлбэр юм болов. Асуулт маань шооны 2 эсрэг 2 тал гэсэн байгаа шүү дээ. Тэгэхээр би чамайг ингэж бодлооч магадгүй гэж удаад шоо бэлдээд ирсэн байгаа. Тэгэхээр аа энэ шоон дээрээ хараад хийд гарч ийн үзьхөө. Эсрэг 2 тал гэсэн байгаа. Шооны эсрэг 2 тал. Одоо нэг тал маань одоо энэ тал маань 5 байлаа гэж бодоход 5-ын эсрэг тал маань 2 байна. Тэгэхээр хэд байх вэ? 7. За тэгэхээр нэг тал маань 6 байлаа. 6-агийн эсрэг тал нь 1 байна. 7. Хаанаас нь ч харсан бүгд 7 7 7 гэж гарсан байна. Гэтэ магадгүй энэ бас судлаа яаж магадгүй шүү дээ тийм ээ. Чиний хариулт бас зөв байж магадгүй шүү дээ. За ингэж хамт амжилт төсөөд зөв хариултыг сонсъё. Зөв хариулт нь Шоны эсрэг 2 талын нүдний нийлбэр бол 7 юм аа. Ард 1000 төргийн дэвсгэртийн нүүрэн талд Чингис хааны хөрөг дүрсэлсэн. Ард талд нь эртний нэгэн хотын дотоод талбайг дүрсэлсэн байдаг. Энэ ямар хот вэ? Асуултыг дахин тавья. Ард 1000 төргийн дэвсгэртийн нүүрэн талд Чингис хааны хөрөг, харин ард талд нь эртний нэгэн хотын дотоод талбайг дүрсэлсэн байдаг. Энэ ямар хот вэ? Хариултаа өргөд бэлдээд 1 2-ын 3. Зөв хариулт нь 10000 төргийн дэвсгэртийн ар талд хар хорон хотын дотоод талбайг дүрсэлсэн байдаг юм байна. Арван дөрөвдүгээр асуулт анхааралтай сонсно. Энэ бүтээгдэхүүний ганцхан халбан хүний дархлааны тогтолцоог 4 цагийн турш 30% бууруулдаг байна. Агууламжинд нь ямар ч тэжээлэг бодис байхгүй хэрнээ илчлэг ихтэй тул хэтрүүлэн хэрэглэснээр илүүдэлжин үүсгэж зүрх судасны олон төрлийн өвчнөөр өвдөх эрсдлийг нэмэгдүүлдэг. Энэ бүтээгдэхүүн юу вэ? Асуултаа анхааралтай сайн сонсоорой. Энэ бүтээгдэхүүний ганцхан халбан хүний дархлааны тогтолцоог 4 цагийн турш 30% бууруулдаг юм байна. Агууламжинд нь ямар ч тэжээлэг бодис ороогүй. Илчлэг ихтэй тул хэтрүүлэн хэрэглэснээр илүүдэлжин гүйцэж зүрх судасны олон төрлийн өвчнөөр өвдөх эрсдлийг нэмэгдүүлдэг. Энэ бүтээгдэхүүн юу вэ? Хариултаа өргөд бэлдээд 1 2-ын 3.
зөв хариулт нь сахар юм аа. Монгол бичиг 12 дугаар зуунаас хойш хэрэглэгдэж ирсэн бэ. Чингис хаан нэгэн аймгийг довтлон нэгтгэснийхаа дараа тус аймагт хэрэглэгдэж байсан уугурчин бичгийг авч албан ёсны бичиг болгосон тухай Монголын нууц товчоонд дурддаг. Тэгвэл энэ аймгийн нэрийг бичнэ. Хариулт өргөхөд билдээд 1 2-ын 3 аа. Тагаа танилцсан юм лээ. Маркетинг агийн оюутан Мегмор Сран. Тэгэхээр энэ асуултан дээр чамаас гадна үлдсэн 3 оюутан чинь бүгд адилхан хариулсан байна. Тэгээд хоёул энэ асуултаа хойш нь тавиад өөрөө чинь тухай ярилцъя л да. Тэгэхээр хэр авьяастай байна? Жоох юм байгаа байлгүй дээ. Жоох юмнасаа найзуудаа үзүүлэх үү? За, тэгээд. За, энэ цуглаарсан бүх багш нарыг оюутнуудад амжилт хүсье гэд нэгэн доо зориулъя. Жигүртэй юм шиг залуу насны жинхэнэ боловч гинэ хайр Аса бодоогүй чи бидэн хоёрын амьдрал болоогүй тэрхэн учраас Яагаад ч юм бэ сэтгэл хоногшо яруухан дурсамж тодорно яагаад ч юм бэ сэтгэл хоногшо яруухан дурсамж тодорно баярлаа. За, ингээд мэгмар сүрэндээ маш их баярлаа. Ингээд зөв хариултыг сонсцгаая. Зөв хариулт нь 8 аймаг юм аа. Арван зурпаар асуулт. Аялагчид 100 ширхэг алим авч яваад уулууд өсөхдөө талыг нь уруудахдаа мөн талыг нь ийцэн бол хэдэн ширхэг алим үлдэх вэ? Аялагчид 100 ширхэг алим авч яваад уулууд өсөхдөө талыг нь уруудахдаа мөн талыг нь ийцэн бол хэдэн ширхэг алим үлдэх вэ? Хариулт өргөхөд бэлдээд 1 2 3. За, хоёлаа танилцсан юм лээ. Монгол бизнесдээ сургуулийн 3-р ангийн сурагч Билгүн байна. Тэгэхээр Билгүн маань асуултныхаа хариулт нь 99.5 гэж хариулсан байна. За, яаж бодоод 99.5 гаргачих вэ? Юу л даа, яг өксөктөө 1 ширхэг алим 99 ширхэг алим авч үзсэн. Уу 100 ширхэг алим авч үзсэн шүү дээ, тий. За, тэгвэл хоёлаа самбар дээр бодоод үзүүлчихье заяо. За, 100 ширхэг алим аваа явжээ. За. Тэгсэн чинь өксөктөө талыг нь өксөктөө болохоор зэрэг би бодсон 1 ширхэг алимныхаа талын нийтс юм болоо. Тэгээ буухтаа тэгээд үлдсэн тэр алимныхаа талын яц юм болоо. Тэгээд энэ тавын арилгацсан дээр ирсэн. Уул чиний бодолдоор бол 99 гарах хэрэгтэй байсан чинь бас андуураад 99.5 гэвчихсэн. 99 л гарна гэж бодож байсан л та. Би яг 1 ширхэг алиминидэд 99 ширхэг нь авчихсан юм болол гэж бодсон. За, тэгэхээр оролцогчийн маань хариулт зөв болов уугүй болов? Ингээд зөв хариултыг сонсцгаая. Зөв хариулт нь 25 ширхэг алим үлдэх юм байна. Арван долдугаар асуулт. Юсүфэ Баатрийн хүү Тэмүүжин нэгдсэн улсыг байгуулах үлсэд 32 удаа тулалдсны эцэст хэдэн Монгол аймгийг нэгтгэсэн бэ? Юсүфэ Баатрийн хүү Тэмүүжин нэгдсэн улсыг анх байгуулахдаа 32 удаа тулалдаад эцэст нь хэдэн аймгийг нэгтгэсэн бэ?
хариултаа өргөхөд бэлдээд 1 2-ын 3. Зөв хариулт нь Тэмүүжин 32 удаа тулалдсны эцэст 81 Монгол аймгийн нэгтгсэн билээ. Үлдсэн хоёр оролцогчтой амжилт хүсээд сэтгүү хур шалах даалгаврыг өгье. Өгөгдсөн 6 ширхэг савхаар 4 адил хажууд гурвалжин хийнү. За манай дуучин оюутан байна. Даалгавраа амжилттай биелүүлсэн юм шиг байна. Тэгэхээр даалгавраа тайлбарлаж хэлэх үү? Тайлбарлна гэж одоо зүгээр л ингээр л ямарч ийсэн. Дөрөв ажил хажууд гурвалж юм үссэн тэгэл. За тэгэхээр дөрөв ажил хажууд гурвалж маань аль аль байна? Энэ байна. Энэ дөрөв л байна. Энэ жоохон харин хөдлөөдөх шиг байна. Салхинд ийсэн. За тэгэхээр дараагийн нэг оролцогч маань яаж хийсэн байгааг харъя. Тэгэхээр сая арайд нэг өөр юм харагдсан ч одоо арай өөр болцсон байна. Жоохон хоцорчлоо. Энийг бол сая ажилтны хүмүүстээс хараад хийсэн нь. Хараагүй. За эхлээд яаж хийсэн юм бэ? Эхлээд нэг гурвалжингаар хийж аваад тэгээд ингээд дотор нь хувааж тэмлэх гэж утсан аахгүй гэж. Тэг болохгүй болохоор нь. Ер нь иймэрхүү тоглоом багтаа тоглож байсан нь. Нэг тоглож байгаагүй. Одоо бид нэг жоохон байх чинь 10 жилд 1-с 4-р ангийн хоорондох одоо иймэрхүү дандаа савхаар юм хийлэгдэв гэсэн шүү дээ. Санахгүй байдаг. Энэхүү тэмцээнд маань нэгмар сүрэн төрүүлж ивлүүлснээр тэнцээд харин ундран маань харамцалтайгаар хасагдах боллоо. Ингээд үлдсэн оюутнаа амжилт хүсээд дараагийн асуултаа сонсцгаая. Арван 9-р асуулт анхаарлаа сонсоорой. Зарим улсын амтны хүрээлэнд Арсланг Барта Ирлизжүүлэн Барслан химээх амтан гаргаж авчээ. Энэ амтан биеийн хэмжээгээр эцэг ихээсээ хавьгүй том нас бийцэн шар өхрийн чинээ болдог аж. Тэгвэл энэ Барслангийн нэрийг англиар бичнэ үү? Хариултаа өргөхөд бэлдээд 1 2-ын 3. Хариултаа өргөхөд бэлдээд 1 2-ын 3. Тимээ үзэгчтэй Алтайх нэвтрүүлэг маань 19-р асуултанд аваад оюутан маань тусламж авлаа. Тэгэхээр асуултынхаа хариултын талаар ойлоо ярилцъя. Лайгер гэж бичсэн байх зү? Зөв, би харин нөгөө нэг сайн мэдгүй л байлаа л даа. Тэгээд энэ найзуудаасаа тусламж аваад 3 юм суулсан чинь тэгээд нөгөө хоёр нь болохоор лайгер гэвчихсэн байсан. Тэгэхээр нэг тэгээд за олонхын санал найзуудаа итгэж байна. Тэгэхээр ер нь интернет тэгэхээр ордог бай. Байн орно ер нь. Тэгэхээр интернетэд энэ талаар илүү сайн тодорхой бичсэн гарсан байт юм байлаа. Ер нь сонсож байгаагүй юу? Анх удаагаас сонсч байгаа нүндээ бол.
зөв эсхийг одоо бүгдээрээ ирэх мэгээ сонсцгаая. Зөв хариулт нь Барслангийн англ нэрийг Лайгер гэх юм байна. Баяр хүргэе. Сүүлийн асуулт буюу 20 дугаар асуулт амжилт хүсье. Тухайн бүтээгдэхүүн үйлчилгээг бусад өрсөлдөгчийн хөс ялгаруулж, хэрэглэгчийн сэтгэл санаанд төсөөлөгдөж буй нэр, тэмдэг, имиж, өнг эсвэл энэ бүхний цогцыг юу гэж ойлгох вэ? Хариултаа өргөхөд бэлдээд 1 2-ын 3 Зөв хариулт нь брэнд нэр юм байна. Тимээ үзэгчтэй Автоох нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Монгол бизнес дэс сургуулиас та бүхэнд хүрэлээ. Монгол бизнес дэд сургуулийн цоглог, авиаслог, оюунлог оюутнууд оролцсноос 19 асуултанд амжилттай хариулсан Мигмар Сүрэн манай Алтан Хоох нэвтрүүлгийн ялагч боллоо. Баяр хүргэе. Ингээд Мигмар Сүрэндээ баяр хүргээд Алтан Хоох нэвтрүүлгийн цомыг гардуулъя. Би ялагчтай манай нэвтрүүлгийн ерөнхий бэлтгэгч World Career Group-ээс эрхэм бичиг өгч байна. Энэхүү эрхэм бичигт эрхэм хүндэт Магна Баяр Огтой Мингмар Сүрэн танаа. World Career Group-ээс ивент тгэн зохион байгуулж буй 8 удаагийн Алтан Хоох уралдаан цингээт нэвтрүүлэгт өөрийн оюун ухаан авиас чадвараараа бусдыг хөшөөчлөн тэргүүн байр эзэлсэн тул оны аврах шалгуулах тэмцээнд оролцох эрхэм бичгийг гардуулв. Оны аврах шалгуулах тэмцээний шагналын сан 1-р байр бүгд найрамдах Солонгос улсын Халим их сургууль 1 жил хилний бэлтгэлд үнгүй суралцах. 2-р байр бүгд найрамдах Солонгос улсын Халим их сургууль 6 сарын хилний бэлтгэлд үнгүй суралцах эрхэм эзэн болох юм аа. Баяр хүргэе. Манай World Career Group-ээс гарын бичгийг гаргуулж байна. Баяр хүргэе. PMP Group-ээс мөнгөний шагналаа гаргуулж байна. Мөн манай нэвтрүүлгийн event pitch Green City компаниас бүтээгдэхүүний дэжийг танд гаргуулж байна. Баяр хүргэе. Дагийн Алтан Хоох нэвтрүүлэг маань үзэгч та бүхэнд Монгол бизнес дэд сургуулиас хүрэлээ. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Түр баярлалаа үзэгчдээ. Алтан Хоох. Алтан Хоох зүрэтэж байна. Алтан Хоох зүрэтэж байна. За өнөөдөр би энэ Алтан Хоох нэвтрүүлэлд оролцсондоо маш их сэтгэл өндөр байна. Тэгээд өнөөдөр би урд нь энэ нэвтрүүлгийг зөндөө олоод телевизээр үзчихсэн та тэгээд бас сонин их гоё тийм гоё байдаг юм байна ямар ч надад үнээр хэлэх үг алга тэгээд маш их зүйлийг мэдж авлаа тэгээд яг сандраад жоохон ингэж мэдж байгаа хэрнээ тэгээд жоохон алдаж хариулаад тиймгүй тохиолдлууд бас байна тэгээд бас одоо энэ манай сургууль дээр тэрж энэ сайхан нэвтрүүлгийг төвжээд тэмдэг нэвтрүүлгийг хийсэн энэ Алтан Хоох нэвтрүүлгийн уран бүтээлчид тэгээд ажилчдаа бүгдэнд нь баярлан талархнаа илэрхийлье. А мөн Монгол бизнесийн багш ажилчид, сурагчид бүгдэнд нь баярлаа гэж хэлье.